Би бас түрүүн үг хэлэх асуулт асуухтаа бас илүү чухал зүйл гэж бодож одоо асуусан юм аа. Тэгээ энэ жаахан бүрхэг болж бүрхэг явчих гээд байна. Энэ гэр бүлийн гишүүн гэдэг зүйлийг их тодорхой болгохгүй болвол амьдрал дээр их олон бэрхшээлтэй зүйл гарч ирнэ. Энэ хуулийг хэрэгжүүлэхэд бас бэрхшээлүүд гарч ирнэ. За одоо энэ чиглэлээр өөрөө өөртөө ажилладаг энэ хүмүүс энд сууж байна. Бямдарч доктор байж байна. Цэргэлэн эмч, заавч холбоо эмчлэр гэдэг одоо салтар нэртэй энэ яг энэ ажилд жагсаал зовлон мэдэх хүмүүс сууж байна. Одоо яг гэр бүлийн гишүүнүүдийн яг гэр бүлийн тухайн хуулиараа одоо энэ хууль зүйн ойлголтыг л хэлнэ л дээ. Ган тулх гишүүн бол яг энийг олж яхам буруу ойлголттой байх шиг байна. Энэ гэр бүлийн гишүүнүүдийг энэ хуульд юу заасан байх хэр гэрлэгчд тетэнтэй хамт амьдарч байгаа гэж байгаа. Хамт амьдарч байгаа хүмүүсийг л хэлнэ. А тэгэхээр тухайн эрсдэлт буюу одоо нөгөө эд эсийн авж байгаа хүнтэй хамт амьдарч байгаа хүн л орхоос биш аав ээж нь юм уу ах дүү нар нь одоо өгч болохгүй нь шүү дээ. Энэ зүйл чинь ингээд хаагдаад энэ хуулиараа хаагдчих юм бол тэр хүмүүсээс авах боломжгүй болно. Тэгэхээр ч одоо үр хүүхэд нь өрх тусаарлаад гарч чинь тэр бол тусдаа гэр бүлийн гишүүн юм байна. Аав ээжээсээ тэр тусдаа амьдарч байгаа бол тусдаа. Ийм ах дүү нар үжин төрсэн ах дүү нарч байж байгаа. Гэхдээ энэ чи өөрөө энэ хуулиар хаагдах чинь шүү. Ийм учраас энэ асуудал дээр бас энэ ажлын хэсэг өөрсдөө сайн анхаараараа. Энэ хүмүүсийнхаа бас ажлын секторын ажиллаж байгаа дэд ажлын хэсгийнхаа нэгдэмтэд энэ эмчнэрийнхээ саналыг бас сонссон юм уу гэж гэдгийг бас хэлэх гэж байгаа юм аа. Тийм учраас энэ хууль зүйн ойлголтороо энэ хаагдах гэдэг шүү. Зөвхөн одоо авгаатай хамт дэрдгүүд авгаагаас авч болно. Бусдаар бол болохгүй гэсэн ийм ойлголт бий болж штэ энэ чинь. Би энэ агуулгаар нь би нэг хууль зүйн ойлголтыг цаашдаа зөв ойлгож яваараа гэдэг агуулгаас энийг дахин хэлээд байгаа шүү. За одоо тэгээр